Харука бүсийг зүүхэд ердөө 15-20 минутын дараа бие аажмаар халж ижил бүтээгдэхүүнээр олон удаа хэрэглэх боломжтой. Би дурдаж болно. Нэгдүгээрт, Харука бүс зүүсэн үед биеийг халаасны ачаар өвдөлтийн шалтгаан болох түгжрэл ихтэй хэсэгт цус илүү сайн эргэлдэж, нурууны өвдөлтийг багасгадаг. Хоёрдугаарт, уг бүтээгдэхүүн нь нурууны үе мөчний нягтралыг дэмжиж, нурууны байгалийн физиологийн мурууг хэлбэржүүлж, сэргээхэд тусалдаг, эвэрхий дискийг эмчлэхэд тусалдаг дөрвөн бат бөх цэвэрдэггүй гамбараар бүтээгдсэн. Түүнчлэн ясны үзүүрүүд Ямакийн чулуунаас сөрөг ионуудыг шингээж, бүслэхийн нурууны гэмтсэн хэсэгт шууд нөлөөлдөг тул өвчний үндсэн шалтгааныг арилгах болно. Эцэст нь дулаан бэхлэгээний нөлөөгөөр бүтээгдэхүүн нь бэлхүүсийг нарийсгаж, илүү төлөөхийг багасгаж, булчингийн индексийг нэмэгдүүлэхэд тусалдаг. Үүгээр зогсохгүй оюун санааны болон шинжлэх ухаан дахь галт уулын чулуулах нь хэрэглэгчдэд стрессийг бууруулах, илүү сайн унтах, илүү эрч хүчтэй, илүү эерэг сэтгэлгээтэй болоход тусалдаг нь батлагдсан. Онцлог нь та Харука бүсийг зүүснээс хойш ердөө 60 минутын дараа цусны эргэлт, өвдөлт намдаах нөлөөг шууд мэдрэх болно. Таны биеэр агаарын шинэ урсгал орж байгаа мэт мэдрэмж төрж, нэн даруй тайтгарлыг мэдрэх болно. Уг бүтээгдэхүүн нь аккумулятор, цахилгаан хэрэглэдэггүй. Зөвхөн галт уулын чулуулгаар халдаг тул батарей дуусаж, цэнэггүй болж ашиглах боломжгүй болно гэж санаа зовох зүйлгүй. Хэрэглэх хугацааны тухай. Хүн бүр өдөр бүр өдөрт 2-3 удаа 1-2 цагийн турш хэрэглэнэ. Ажил хийх, унтах, амрах, ном сонин унших, зурагт үзэх зэрэгт зүүж болно. Харука бүсийг нурууны өвдөлтгүй хүмүүс ч гэсэн хэвлийн эргэн тойрон дах өөх тос, арьсыг шахаж, дахин хувайралдаг тул амрах, хэлбэрээ хадгалахад өргөн хэрэглэгддэг. Харука бүсийг гадаадад, ялангуяа Японд сайн мэддэг бөгөөд одоо Японоос бусад олон бүтээгдэхүүнийг түгээдэг нэр хүндтэй дистрибьютор болох Riken Vietnam Co. Ltd-ээр дамжуулан Вьетнамд албан ёсоор болон дагнан түгээгдэж байна. Хуурамч. Хуурамч бүтээгдэхүүн худалдан авахаас зайлсхийхийн тулд барааг хүлээн авахаасаа өмнө дараах хүчин зүйлсийг сайтар шалгаж үзэх хэрэгтэй. Жинхэнэ бүтээгдэхүүнд Вьетнам дахь онцгой дистрибьютор болох Riken Vietnam компанийн улаан тамгатай баталгаад карт багтсан болно. Импортын марк, хуурамч марк гэсэн хоёр төрлийн марк. Онцгой дистрибьютор Riken үйлчлүүлэгчдэд зориулсан нэр хүндтэй, тохиромжтой баталгаад бодлоготой, үйлдвэрлэгчээс шалтгаалж бүтээгдэхүүн нь доголдолтой, гэмтсэн тохиолдолд 2 жилийн дотор гэрээр нэг нэгээр нь солино. Баталгаад хугацаа шаардлагатай үед та баталгаад карт дээрх утсанд холбогдож тусламж авахад хангалттай. Дээрх хуваалцах нь хүн бүр эрүүл нуруугаа арчлах, хамгаалах арга барилтай болохоос гадна гойлог бие галбиртай, илүү тайван сэтгэлгээтэй байхад туслана гэж найдаж байна. Баярлалаа.